Сайн байцгаана уу? Би ирээдүйн сургуулийн сурагч Баяр байна. Бид өнөөдөр энэхүү ярьдаг бодол өдөрлгөөрөө залууийнхандаа хүний эрхийн талаарх мэдлэгийг зөв боловсон бас хүртээмжтэй бүтээлч байдлаар хүргэхийг зорьж байгаа. Мөн хүний эрхийн мэдээллийг заавал анги танхим, сургууль, албан газар гэлтгүй гэр бүлийн харилцаа, өдөр тутмын гэр амьдрал болон энэхүү өнөөдөр шиг бүтээлч байдлаар хүргэхийг бид нар зорьж байгаа юм аа. Сайн байцгаана уу? Наранцэцэг байна. Монгол улсад ардчилал бий болоод 35 жил болж байна. Ардчилал нь хүн бүр эрхийнхээ төлөө дуу хоолойгоо хүргэх боломжийг олгодог. Ардчиллын үнэт зүйл нь хүний эрх, эрх чөлөө бөгөөд түүнийг нь төрөөс хамгаалах, хүндэтгэх үүргийг гүйцэтгэдэг. Хүн бүр эрхийнхээ төлөө дуу хоолойгоо хүргэдэг, хүний эрх, эрх чөлөөг дээдэлдэг нийгмийг хамтдаа бүтээцгээе. Сайн байцгаана уу? Намайг Эрхэс гэдэг. Сан ирээдүйгээ бүтээх боломж бидний гарт байгааг бид Эрдэг подволкоороо дамжуулан сануулж байна. Одооноос эхлэн хэлдэг биш хийдэг байж зорилгоо бодитоор тодорхойлж ирээдүйнхээ төлөө тэмцээрэй. Одооны бидний хийж байгаа үйлдэл ирээдүйн нийгмийг өөрчлөх болно. Сайн байна уу? Ирээдүйн сургуулийн сурагч Шивасахлан байна. Манай сургуулийн хувьд хүүхэд бүрийн оролцоог дэмжих, хүн болон хүүхдийн эрхийг хамгаалахыг нэн тэргүүний зорилгод болгосон. Харин Amnesty International төрийн бус байгууллагын хувьд хүний эрхийг дэлхийн хэмжээнд хамгаалж үйл ажиллагаа явуулдаг. Иймд бид нэг зорилго, нэг ижил үнэт зүйлтэй учраас хүүхэд бүрийн оролцоог нэмэгдүүлж хүн бүрийн дуу хоолойг хүргэхийг хичээж яваа. Ярьдаг подволк өдөрлөгт оролцох нь зөвхөн утга учир төдий зүйл биш, харин өнөөдрийн нийгэмд хийж буй томоохон алхам хэмээн бид нар үзэж байгаа. Сайн байна уу? Ирээдүйн сургуулийн сурагч Маргад байна. Бидний дараагийн хүрэх зүйл бол эрх үүрэг. Бид өнөөдөр эрх үүргийнхээ төлөө дуугарч түүнийг хамгаалахын төлөө тэмцэж байна. Энэ маш хэрэгтэй зүйл гэж би боддог. Гэхдээ зөвхөн эрхээ шаардаад зогсох биш. Эрх үүрэгтэй хүн бүр үүргээ ч мөн адил биелүүлэх хэрэгтэй. Хэрвээ зөвхөн нэг нь давамгайлах юм бол тэнцвэртэй байдал алдагдаж зөв шударга нийгэм бий үлдэж чадахгүй. Харин хүн бүр эрхээ эдэлж үүргээ биелүүлэх юм бол зөв шударга нийгэм бүр үлдэж чадна. Сайн байцгаана уу, намайг Инх Хүслэн гэдэг. Ярьдаг подволк 2025 үйл ажиллагаанд ирээдүйн сургууль оролцсон юм. Олон улсын улс хоорондын харилцаа, энх тайван байдлыг хангахад үйл ажиллагаанд чиглэсэн Нэгдсэн Үндэстний байгууллагт Монгол улс 1961 онд 101 дахь гишүүн орноор нэгдсэн энэ тоог бэлгэшээн 101 сурагчид, 4 багш нийгмийн ажилтныхаа хамт оролцсон юм. Бидний подволк хар цагаан байгаагийн учир нь арга билэг хоёр хоршин оршдогтой адил эрх үүрэг хоёр нь ч гэсэн салшгүй холбоотой байдаг гэдгийг хэлэх гэж байгаа юм аа. А харин энд байгаа лого нь гэх юм бол Amnesty International ирээдүйн сургууль хоёрын логог хамтд нь нийлүүлэн урласан байгаа. Үүний учир нь ирээдүйн сургууль болон Amnesty International хоёр нь хоёулаа хүний эрхийг дээдлэгч байгууллага гэдгийг илтгэж байгаа юм аа.